улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн 4-4-4-т Монгол улсын аялал жуулчлалын бүтээгдэхүүнийг гадаад улс оронд сурчлах маркетингийн үйл ажиллагааг төрөөс дэмжиж жуулчин хүлээн авах хүчин чадлыг сайжруулж гадаад жуулчлалын тоог нэмэгдүүлж хил дээр болгодог цахим виз визийн дэвшилтэт төрлүүдийг бий болгоно гэж мөн хөтөлбөрийн 5.3.12-т гадаадын иргэнд үзүүлэх зарим үйлчлэгийг онлайн хэлбэр шилжүүлж бүртгэл хяналтыг сайжруулна гэж Монгол улсын их хурлын 2017 оны 11-р тогтоолоор батлсан Монгол улсын хууль тогтоомжийг 2020 он хүртэл босронгуй болох үндсэн чиглэлийн 600-161-т гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулна гэж тус тус заасны дагуу гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулж Улсын хурлын чуулганы 1-р уралдаанаар хил зэвсгийг шийдвэрлэх хөтөлбөр танилцуулж байна. Монгол улсын их хурл 2010 онд гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хуулийн шинэчлэн хариулгыг батлахнаас хойш техник технологийн дэвшил, дэлхийн нийтийг хамарсан хүн амын шилжилт хөдөлгөөний урсгалын өөрчлөлт зэрэгс хамааран уг хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгцээ шаардлага үүсэт байна. Хуулийн төсөл дараах зарчмын асуудлуудыг тусган боловсрууллаа. 1. Монгол улсын визийн талаарх зохицуултыг босронгуй болох чиглэлээр хилийн бомбт дээр виз олгох, цахим виз олгох, Монгол улсын визийг ихээр мэдүүлдэг гадаад улсад визийн мэдүүлгийн төвийг ажилуулах, визийн хүчинтэй байх хугацааг уртасгах, Монгол улсын виз олгохтой холбоотой зохицуултыг олон улсын жишигт нийцүүлэх зэрэг виз бүртгэлтэй холбоотой багц зохицуултыг тусглаа. Энэ нь Монгол улсын аялал жуулчлалын өрсөлдөх чадрын үзүүлэлтийг нэмэгдүүлэх, виз олголтын олголтыг нэгдсэн системээр хянах боломжтой болох зэрэг ач холбогдолтой юм аа. 2. Хилийн чанддах Монгол улсын дипломат төлөөлөгчийн газрын үйл ажиллагааг шуурхай болгох, Монгол иргэдэд үзүүлэх консулын үйлчилгээг сайжруулах зорилгоор дэлхийн бусад улс орнуудын жишгийг харгалзан Монгол улсын визийн мэдүүлгийг визийн төвөөр дамжуулан олгох, гаргах боломжийг нээж байгаа ба энэ нь дипломат төлөөлөгчийн газруудын ачааллыг зохистой байдлаар бууруулах, улсын төсөвт ачаалал нэмэгдүүлэхгүй оновчтой шийдэл гэж үзэж байна. 3. Монгол улсад нэвтрэх гадаадын иргэдэд тавих хяналтын тогтолцоог оновчтой босронгуй болгох, техник технологийн дэвшлийг энэ салбарт нэвтрүүлэх зорилгоор улсын хилээр нэвтрэх гадаадын иргэдийн хурууныхээ биеийн давхцгүй өгдлийг хилийн бомбтуудад авч бүртгэх механизм бүрдүүлэх болон зорч хугацаа зорилгыг харгалзан гадаадын иргэнийг өрсөн иргэн хуулийн этгээд байрлуулж буй зочид буудал нь холбогдох байгууллагууд цахим хэлбрээр бүртгүүлдэг байхаар хууль өөрчлөлт оруулахар тусглалаа. 4. Өнөө хүртэл гадаадын иргэний талаар чиг үүрэг хүлээсэн байгууллагууд нэгдсэн мэдээллийн сангуу явж ирсэн бөгөөд энэ нь нэгдмэл хяналт тавихад хүндрэл үүсгэж байгаагаас гадна иргэн талдаа тодорхой хэмжээний чирэгдэл болж байна. Нэгдсэн мэдээллийн сангуугаас гадаадын иргэн гадаадын харьяатын газраас виз олохоос татгалцсан болон Монгол улсад байх хугацаанд зөрчил гаргасан этгээдэд хилийн чанддах дипломат төлөөлөгчийн газраас виз олгон шийдвэрлэх зэрэг явдал гардаг. Иймд гадаадын иргэний талаар чиг үүрэг хүлээсэн төрийн байгууллагууд нэгдсэн мэдээллийн сан ашиглах зохицуултыг хуулийн төсөлд шинээр тусгаа. 5. Гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хуулийн 9-р зүйлийн 9-4-ийн нэгдэх заалтад хууль зүйн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүнтэй зөвшөлдснөөр гадаад улсад суугаа Монгол улсын дипломат төлөөлөгчийн газар хууль зүйн ачаашийг томилох чөлөөлөх гэж гадаад харилцааны асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүний бүрэн эрхийг тодорхойлсон боловч энэ заалт одоо хүртэл хэрэгжээгүй байна. Монгол улсын виз мэдүүлэх хүсэлт гаргагч болон хилийн чандад ажиллаж амьдрах Монгол иргэдийн тоо жил бүр тогтмол өснө нэмэгдэж байгаа боловч хуулийн дээрх заалт хэрэгжихгүй байгаагаас Монгол улсын энгийн зэргийн 30-аас дээш хоногийн хугацаатай визийг дипломат төлөөлөгчийн газар нь гадаадын иргэ харьяатын газраас зөвшөөрөл авч олгодог байдал үргэлжилсээр байна. Энэ нь дипломат төлөөлөгчийн газруудад нэмэлт ачаалал бий болгож хилийн чандад байгаа Монгол иргэдтэй үзүүлэх консулын болон бусад мэрэгжлийн үйл ажиллагаа явуулах цаг хугацаанаас нь хомсолж байна. Иймд энгийн зэргийн визийг хууль заасны дагуу гадаадын иргэ харьяатын газар бүрэн хариуцсан олгох талаар нөгөө талаас дипломат төлөөлөгчийн газар нь консулын болон мэрэгжлийн ажил үйлчлэгэнд гол анхаарал хан төвлөрүүлэх боломжоор хангах болон хуулийг нэг мөр хэрэгжүүлэх зорилгоор хууль зүйн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүнтэй
зөвшөлдсөн дипломат төлөөлөгчийн дипломат албаны тухай хууль заасны дагуу дипломат төлөөлөгчийн газрын бүтцэд багтаан визийн асуудал хариуцсан ажилтан томилохоор өөрчлөлт оруулваа. 6. Нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөгөөс гишүүн орнуудад зорчигчийн өрсөлдсөн мэдээллийг API хүлэн мэдээллийг хүлэн авах анализ хийх холбогдох тээврийн болон олон улсын мэдээллийн сангийн бүрэн ашиглах арилжааны агаарын тээвэр ашиглаж буй гадаадын террористүүдийн талаарх мэдээллийг олон улс хооронд солилцож байхаар зөвлөмжснийг хэрэгжүүлэх зорилгоор агаарын тээврийн зорчигчийн мэдээллийг урьдчилан хүлэн авч төрийн эрх бүхий байгууллагууд хүлэн мэдээлэл солилцсон анализ хийх замаар болцгүй аюулаас урьдчилан сэргийлэх тогтолцооны эрхцэн үндсийг холбогдох хуульд нэмэлт өөрчлөлт оруулах замаар тусглаа. Мөн нийтийн эрүүл мэнд аюул учруулж болзошгүй халдвар төвчнөр өвчилсэн байж болзошгүй этгээдийг улсын хилээр нэвтрүүлэхгүй байх дээрх өвчний жагсаалтыг хууль зүйн болон эрүүл мэндийн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүд хамтран батлах тухай зохицуулалт болон хуулийг босрунгуй болгох бусад зохицуултыг хуулийн төсөл тусгам босрууллаа. Иймд хуулийн төслийн үзэл баримтлал хуулийн төслийг улсын хурлын нэгдсэн уралдаанаар хэлцэн шийдвэрж өгнө. Баярлалаа. За төслийн талаар